Ямар сүрэнгийн юм бол энэ шүү. Аа нэ сонсогч юу надаа? Сонсож байна. За. Улсын хөрөнгө дарга ирхэн гүшүү дээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 5 дугаар сарын 12-ний өдөр улсын хурал дөрвөн мэдүүлсэн гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн хуулийн төслийг хэлцэх хэсэг асуудлыг хуульчин байнгын ороо 2021 оны 5 дугаар сарын 14-ний өдрийн хурлаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх гэмт хэрэгтэй тэмцэх ажлыг эрчимжүүлэхэд дүрс хүчтгийн техник хэрэгсэл тэр тэл хяналтын нэгдсэн системийг үе шаттайгаар нэвтрүүлэх ашиглалт хамгаалтыг сайжруулах болон зөрчил эрүүгийн хэрэг шийдвэрлэх байгууллагын нэгдсэн мэдээллийг системийн санхүүжилтийн нөхөн сүрийн тодорхой болгох гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын албаны албан хаагчдын эрхцэн байдлыг наривчлан зохицуулах зорилгоор гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хурлын хурлаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Бэнк баяр тэл хяналтын нэгдсэн систем бий болгож гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг дэмжиж байгаа хэдий ч сүүлийн үед орц гудамж, тусгай зорилтын камерын бичлэгийг олон нийт цацгах замаар хувь хүний нууц талдаж байгааг хэрхэн зохицуулах талаар улсын хурлын гишүүн Цэ сэргэлэн гэмт хэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх үр дүнтэй арга болох тэл хяналтын нэгдсэн систем бий болгохыг дэмжиж байгаа бөгөөд хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа зохицуулалтын талаар улсын хурлын гишүүн Алтан Уяг камерын хяналтын байршлыг зөв тогтоох ашиглалтанд хамгаалалтанд анхаарах хэрэгтэй бөгөөд камерын бичлэгийг олон нийтэд цацаж хүний эрхийн ноцтой зөрчил үүсгэж байгааг хэрхэн дасан зогсоох талаар улсын хурлын гишүүн Испиам цогт гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийг Монгол улсын хурлаас 2019 онд шинжлэн батлсан бөгөөд хуулийн хэрэгжилт үр дүн камерын хяналт нэмэгдэх нь цагдаагийн байгууллагын албан хаагчдын ажлын ачаалал орон тоо төсөвт нөлөөлөх хэсэгт талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Бэнк болон камерын хяналт нь хувь хүний эрх эрхчлөөнд халдах нөхцөл үүсэж болзошгүй. Түүнчлэн замын хөдөлгөөний аюулгүй байдлын зөрчлөөс шалтгаалan иргэд амнаас эд хөрөнгөөрөө хохирч байгаа тул үүнээс урьдчилан сэргийлэхэд камерын хяналтыг ашиглах талаар улсын хурлын гишүүн Инк баяр гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажлыг жил бүрийн төсвийн 20% тэл хяналтын нэгдсэн систем болон мэдээллийн сан бүрдүүлэхэд зарцуулахаар хуулийн төсөл тусгасан нь учир дутагдалтай байгаа бөгөөд хяналтын камерын нэгдсэн стандарт бий болгох нь төсвийн хөрөнгийн бүр ашиггүй зарцуулахаас урьдчилан сэргийлэх талаар улсын хурлын гишүүн Джесс Хватер гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхэд тэл хяналт ачаалбуудтай хэдий ч нөгөө талдаа хүний эрхийн зөрчлийг дагуулж байгааг онцгойлон анхаарах түншлэн бичлэг задарч хүний эрхэнд хандсан тухай гомд лихэр гаргахсан талаар улсын хурлын гишүүн Цэ сэргэлэн тэл хяналтын нэгдсэн систем нь техник програм хангамж хүний эрхийн хамгаалт гэсэн цогц бодлого байдлаар байх ёстой бөгөөд хүний эрхэнд халдах нөхцөл үүсэж болзошгүй тул наривчлан зохицуулах шаардлагатай талаар санал хэлсэн болно. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үйлс баримтын хүрээнд хэлэлцхийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь 56.3% нь эмжээг болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн барилгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үйлс баримтын хүрээнд хэлэлцэх хэсэг талаарх хуульчин байнгын хорооны саналд үйлдэл хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг таах хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.